Зохиолч Лондагийн Пионер Амьдрал 11-р хэсэг. Даац нь хэтэрсэн их хотын замд машинууд халуун дэлгэрсэн үхэршгэл явж чадна. Энх тавны гүрд аваад бараг 30 минут зогссон таксиний жолооч. Энэ хот нэрэ хизээ нэг зам харгуйн сайхан болох юм бол доо. Төр засаг юу ч хийхгүй юм да. Харин тэмээ. Заха. Хурдлахгүй бол би хоцрох шинжтэй тороч чамаагүй хурдан очихмоор байна гэж жухлаа нэг зүйлд яарсан. Тойрох замч одоо байхгүй л дээ. Чэгээрэл явхаас өөр аргагүй гэж жолооч хэлэхэд чухлаа уцаа гарган хин нэгэн лөө залгаж Яна чи ажилласаа гарчихсан уу? Би харин явж л байна. Төгжрөл их байна. Багшийн сургуулийн баруун талд хар сувд гэдэг ресторан энэ цагт хүн ихтэй байдаг ажээ. Чухлагийн уулзаж буй хүн бол ТВС телевизийн эфирийн найруулагч төр тогтох гэдэг залуу юм. Альваа бүх зүйлийг зохицуулж сохор болцоо хийж байгаа нь энэ юм. Хайтав гэдэг олон нийтийн сүлжээний найз бөгөөд Альмаагийн завраар харилцаж байгаад одоо уулзаж байгаа лээ. Сайн уу? Чухлаа байна. Тэнгисийн харуул мөн үү? Гэхэд залуу инээмсэглэн. Сайн уу? Төр тогтох. Төрөө гэж дуудаарай. Гэв. Нарийнхан шингэн холоотой бурчгар өстэй цагаан залуу байлаа. Хоол захиалж тэр хооронд өөртөө танилцуулцуулаа. Төрөө бол телевизэд ажиллаад 2 жил болж байгаа 23 настай ганц бие залуу гэлээ. Хобби нь интернет тоглоом боловч эхнэртэй болчихвол болно гэж хэлжээ. Чи намайг ямар гэж утсан бэ? Гэж төрөөг асуухад юу гэж хэлэхээ мэдэхгүй инев хэлснэ. Үгүй яах вэ? Ямар интер гэж бодоагүй? Тэгээд чиний зураг хай тав дээр байдаг штэ. Зурагтаа л адилхан юм. Харин чи зургнаасаа ч хүрх юм. Тим гэж юу? Гэж хэлээд газар нь үл ялгхан уулаа. Чи яг юу хийдэг юм бэ? Аа, эфирийн найруулагч. Нэгэсэндөө телевизээр гарч байгаа бүх зүйл чинь надтай хамааралтай. Нэвтрүүл гэдэг дараалт нь оруулан урж цаг тухай бүрт нь гарах хяналтыг хийшүүдээ. Их чухал ажил гэж утдаг. Хөөх тийм үү? Мандаа юм аа. Нэрээ би чи гэж дуудаж болж байгаа юм да. Хамаагүй штэ. Зүгээр хэн ч гэж дуудаж болно. Ийм хөөрхөн бүсгүйд юу ч гэж дуудаасан яах вэ? Нэрээ би яаж гарах вэ? Юу яаж гарах вэ гэж? Гэд гайхан асав. Харин харцсан чин ороод төрчглөө. Гэхэд залтай залуугийн овыг биширж хоёул баахан инээлдэв. Чухлаа сохор болцоогоо дуусгаад нөгөө гурвлуугаа залгахад тэд аль хэдийнэ уулзаад альмагд оцсон байлаа. Тэр хоёрын болзааны тухай сонсохоор дисэн ядан хүлээж байв. За тэгээд ямар байв та? Дайчгүй шүү. Гол нь зорилгоо мартав та. Дараа хэзээ олцох юм? Маргааш гэсэн. Юу, ийм айр ойрхон уулзаж яаж болох юм бэ? Мэдээж би үгүй гэсэн. Гэд энийхэд хоёр охины яриаг таслан баатар. Ийм хөөрхөн амтнаа хаамаагүй нэгэнд өгч мөргүүл байх шүү. Гэж харамлангуй хэлв. За чи битгий хуцаа гэж хэлэнгээ альмаа хилээ гаргаад энэв. Уртаа өгийн дуу цөөтэй болохоор ажиглаад л сууж байлаа. За манай гурав ажлаа маш сайн хийж байна шүү. Та хоёр хоноод явахгүй юу? Нэрээ уртаа чамд хэдэн зүйл хийх хэрэгтэй байна. Би нэг мундаг залуутай танилцсан. Компьютер янз бүрийн юмдаа маш сайн. Дараагийн удаад чамд бичил камер суулгаад
бас дуу хураагуурт оруулах хэрэгтэй байна. Ер нь энэ бүхний дуусгах цаг нь ойртож байгааг санаарай. Мэдэгдэхгүй үсттэй. Мэдэгдвэл би яг бодол хамлие. Тэр болд навшуул жинхэнэ галзуу амт мэллээ. За зүгээр дээ. Би тэр цагдаагийн генералын аргирийн мэдээлэл болсон. Бас тусгаагийнхан бидний талд. Гэхдээ тэд нарт та нарыг хилээг байгаа. Хэрэг тэгчихвэл тэд өөртөө хийнэгээд ямар нэгэн зүйлийг андуурч магад. Яг цаг нь болохоор тэд надад талархах болно. Харин энэ бүхэн дуусахад би хэрэгээ хүлээд юм лөө. Юу юу гинэ гэж зэрэг шахам орилв. Хэрвээ чи хэрэгээ хүлээх юм бол бид яг одоо төгслөө. Би л хөвдө байлна. Та нар яхаа шийд. Би чиний төлөө энэ бүхнийг хийж байгаа гэж ойлгосон. Гэж уртаа хэлэхэд альмагийн нүдэнд нулимс бүрхэж баярлаа. Би та нарыг намайг хизээний өдөр хаяад явчихыг гэж айдаг юм. Гэхдээ тэгснэн дээр байвал яах вэ гэж бодсон юм. За за. Өөртөө л мэд. Энэ хүртэл хамт байсанд баярлаа. Гэхэд бүгд альмаг тэрч бүх зүйл сайхан болно доо. Чил бидэнд их зүйл заа сургаж байна. Тэмээс чамайг бид аврах болно гэж баатар намуухан хэлхийг сонсоход хинч ойлгон ойлгомжтой байлаа. Дөрвөл нүдэ бүлцээтэл уйлж тайтгарлаа. Ийм залуухан хүүхдийг ийм зүйл хийж байгааг хинч мэдээгүй нь ямаа та. Альмагийн яриад байсан залуутай уулзаж танилцав. Хүрлбаатар гих шавлахан биетэйч шартай бололтой нэгэн ажээ. Тэрээр авчирсан төхөөрөмжөө уртагийн ховцонд нуулаа. Уртаа айдтай байсан болохоор эхлээд туршиж үзэхэр болжээ. Хичээл дээрээ багшийн өмнө гарахтаа зүгэд гарч гэн. Дуу хураагуур нь боож болдог тул хүлэндээ зүүчглээ. Харин камерыг нь ингэрийн хатгуур шиг зоож болдог ажээ. Хамгийн ажигч гэддэг Япон хэлний алтан цэцэг багшийнхаа урд гарч асуухаар болов. Тэгтэл багш нь хөөх, чи чинь яасан гой тэмдэг зүүчгэв? Оо, энэ самбарыг солих байсан байна шт гэд ард та ханын самбарыг заагаад явхад нь ангийнхан дор бүрний инээлдэж байлаа. Сэдв солихтой хурдан багш маань энэ удаад ч тэр зангаа алдсангүй. За, багш тэмдэгттэй болчихжээ гэд хачирхаж байна. За, багш тэмдэгттэй болчихж гэд хачирхаж байна. Болдмон нохо яах вэ? Би ч уулна мангар царайлаад л байгаа. Ширшижгүй байгаа. Буудулж өхмөргүй л байна шүү. Гэсэн бодол толгойд нь эргэлдэв. За маргааш ямартайч зүгэд л орхоос гэж бодон зогсохт нь багш нь чи ч модон өмд өмсчихөө юу? Одоо суугаач. Гэхт нь сая л өөрийгөө самрын өмнө байсныг анзаарч суухаар алхав. Муу хүн гэж байдаггүй. Муухай үйлдэл гэж байдаг гэсэн яриа байдагсан. Болж өгдөг бол энэ хорвоогийн үйлдэл бүхнийг сайн гэдэг. Нэгэн хэвэнд цутхан хүн бүхэнд тарааж өгөхсөн. Харин би бурханч биш, үйлдэлч биш юм да. 11-р хэсэг төгсөв. Амьдрал. 12-р хэсэг. Бид оршуулгын талигаачаас чухал, хормын хайраас чухал, царай нь ухаанаас чухал ертөнцид амьдарч байна. Би дагуулгыг юм чинээ тоодоггүй, гоёмсог, сав баглаа бодлын соёлд амьдарч байна. Ургуан зохиолт сэтгүүлч Эдвард Галиано. 2008 оны 2-р сарын 1-ний өдөр. Тэнгис кинотеатрын 1-р танхим. Чухлаа 4-р болзондоо ирсэн нь энэ.
төрөөгийн царай аз жаргалаар талархаж болцоод бүсгүйхэн дэргэд гэрэлтэн сон. Чухлаа төрөөдөө болцоод баргал нэг сар болсон байлаа. Байгаагаараа шудраг энэ залуу түүнд таалагдаж байсан ч энэ ажилдаа хэрхэн яаж оролцохоо мэдэхгүй. Тэрээр төрөөгөр дамжуулж шууд сурвалжлах багийг бэлэн байлгах. Өөрөөр хэлбэл, бүх бэлтгэл ажил дууссаны дараа бохир зүйлс хийгчдийг илчлэх тэр өдөр. Олон нийтэд мэдээлэх дараагийн аюулгүй байдлыг хангах үүднээс хэрэгтэй байгаа билээ. Энэ нь нийгэмд зочрол өгч ард түмэн илүү сонор сэрэмжтэй болох ёстой гэж альмаа хэлсэн юм. Гэвч төрөө энэ тухай сонсоод яаж хүлээж авах бол гэдэг айц тавилаа. Тэрээр хизээ сүүлчийн дайралт хийх тухайч тов аргасан болохоор одоо чухлаа бол хамгийн чухал ажлыг хариуцж байгаа нэг юм. Киного тараад нэгэн кафе дуулсаар олов. Хүн цөөтөө энэ газар магадгүй ярихад тохиромжтой байх. Төрөө, чамд ярих зүйл байна л да. Харин чи анхааралтай сонсоод зүгээр ойлгохыг бодоорой. Ингээд альмаг ярьсан бүх зүйлсийг ярьж өгөөд. Хөөх, тэгвэл би худлаа гордлого тээж байжээ. Үгүй дээ төрөө, анхандаа тийм байсан. Гэхдээ чи надад маш их таалагдж байгаа. Хамгийн гол нь энэ зүйлийг хийчихвэл олон хүнд тусгалах юм шиг санагдаад. Мэдээж би дэлгэрэнгүй сайн мэдхгүйч асар олон буруу зүйл хийгдэж байгаа гэсэн. Манай нэг найз одоо тэдний дунд ажиллаж байгаа. Бүр нууц камертаа орж бичлэг хүртэл хийж ирсэн. Хэрвээ дургуцахгүй бол хойлоо манайх руу авъя. Тэнд манай найзууд хүлээж байгаа. За яг уу. Би чадах бүхнээ хийнэ. Зөвхөн чиний төлөө. Харин энэ бүхэн дуусахад би чамайг өдөр болгон болцон дурмаар байна гэв. Ингээд төрөө жухлаа хоёр альмагийн гэрт ирэхэд гурван найз нь хүлээж байлаа. Энэ өдрөөс хойш 1-7 хоногийн өмнө уртаа хамгийн чухал ажлаа гүйцэтгэж дууссан юм. Тэрээр бидээ нууц камертаа харахны өрөнд орж чадсанаар олон баримтыг бичиж авч чадсан юм. Тэр бичлэгт сейфний нууц кодыг хүртэл тод бичсэн байсан нь маш том баатарлаг үйл гэж альмаа түүнийг саашаасан юм. Ингээд төрөөд бичлэгийг үзүүлв. Тэнд маш олон газрын бичлэг, уул уурхай лиценз, бас хууль бус мөрийтэй тоглоом. Мөн нэгэн ойлгомжгүй хятад хүний яриа байгаа нь төрөөг тэр ажилд оролцох шийдвэрт хүргэсэн юм. Учир нь тэр хятад хүнд яснаас дургүй болохоор зэвүүцлэн төрж байлаа. Эднэр охтыг нохооноос дар үзэж харьцаж байгаа нь таалагдаагүй юм. За би сурвалжлагын албатай энэ тухай ярилцсана. Харин яг хизээ гэдгийг нь хэлээрэй. Баярлаа. Тэгэхээр одоо ердөө 7 хоногийн дараа баасан гарагт эхэлнэ. Тэр өдөрт бас холноо. Би та нарт хөлсийг нөгнө гэж альмаг хэлэхэд хөөс мөн хэрэггүй дээ. Нэрэ альмаа, чамд баярлаа. Чэн зүйлийг эхлүүлээг бол би чухлаатай уулзахгүй байлаа гэд энэв хэлв. Энэ үед баатар төрөө сонц маягтай харж байснаа. Азтай залуу юм аа. Манай чухлаа нандин эрдэн шүү. Ямар нэг юм болвол ард нь асаалтай танкуд байгаа шүү гэхэд би чухлаг хинээс ч илүү хамгаалж явна гэв. Ингээд дөрвөн найзын игнэнд бас нэгэн залуу орж ирсэн нь төрөө байсан юм. Амьдралд хөл тавих адарматайхан насандаа золгүй байдлаар өнчирч хоцорсон альмаг ийм том зүйл хийж байгааг хэн анзаарах вэ? Мөнгө олж байвал болдог хүмүүст хамгийн аюултай гэж боддог байсан дайсан нь адилхан мөнгөтэй бэлтээ тэмэл хүмүүс байдаг бол яг үнэндээ өөртөө тэд өөртөөхөө дайсан юм.
Альмаатай нэгэн он цагт нэг мөрөөр алхах болсон шинхэн оюутнуудын хувьд энэ бол төөрөгдсөн сэтгэл хөөрөл гэж хэлж болох ч хэрвээ санснаар болбол ирээдүйд итгэх итгэл тэдэнд улам бүр тодорхойлээ. Илчлэх ажиллагаа эхлэхийн өмнө өдөр 7 хүний бүрэлдэхүүнтэй Альмагийн герт уулзалт хийв. Хүрл Баатар, Төр Тогтох, Альма, Зулаа, Урта, Баатар, Чухлаа. Дор бүрний хийх ажлаа мэдэж байгаа ч дахин нэгтэлж цагийн таваа гарах гэж цугларсан нь энэ. Үүнд Урта Зулаа хоёроос бусад нь арын албанд ажиллах ба хэрэг явдал өрнөх галын шугаман дээр энэ хоёр байх юм. Маргааш нөгөөхэд яг цагтаа ирнэ бах. Орон 11 цагт энэ үер уртаа болдыг даган орно. Харин Зулаа, надад хүмүүсийн нэрсийг явал. Би тусгайгийн найз руугаа ярьж багийг нь бүрэлдүүлнэ. Ерөнхийдөө нөхдүүдийг нэлээд халж эхлэх үед дайралт эхлэх ба дээр байгаа хамгаалагчдыг түр саатуулахар баривчилж ямар ч чимээгүй болох хэрэгтэй. Хэрвээ Зулаа тэр бүхнийг хийх явцад ямар нэгэн асуудал толгуурл надад мэдэгдээд зогт. Уртай харин хаалганд ойрхон байх хэрэгтэй. Энэ үед Баатар машина унаад ойрхон хүлээж бай. Тэр навшнуудыг барьсан ч доор нь байдаг хүмүүс биднийг намнах гэж оролдоно. Энэ үед зан голгож Баатараа 22-ын 5-аа хүртэл зогтон шүү. Аан төрөө харин хүмүүсээ 20 цаг тэг тэг минут гэхэд бэлэн байлгараа. Хархны өөрөнд баривчлага амархан явагдчих бах. Гэхдээ юмыг ажи мэдхүү болгоомжтой байх хэрэгтэй. Тэгэхээр дээрийн хийсэн уртаагийн бичлэг бүх юмний баримт болж чадах зүйл болсон. Тиймээс тэднийг буруутгах шалтгаан амархан бидний болсон гэсэн үг. Чухлаа, төрөөтэй хамт байгаарай. Би тусгайгийнханд газарчлах болно. Гэж Альма төлөвлөгөөгөө танилцууллаа. Бүгд толгой дохин нэг л гунигтай царайлж айж байгаа нь илт байлаа. Энэ үед Баатар За найзуудаа, би та нарыг бүгдийг аврах болно. Ингэхэд Зулаад санаа зовчглоо. Тэр новшнууд Зулааг сайн мэдэж байгаа хта. Дараа нь янз бүр болвол. Чи тэрэнд санаа зовх хэрэггүй дээ. Намайг тэгээд ч Зулаа гэдэггүй, Альма гэдэг. Эрка миний нэрийг зөөлч гэсэн байгаа. Бид хоёр нэрээ буцаж авна. Бас дарамжлаа энд дуусгана. Гэхэд гайхсан ч өдөр бүрийн гайхах зүйл гарч ирэх болсонд нэг тоосонгүй. Маргааш шүүж болсон бай бид энэ хүртэл ирчихлээ. Одоо хийж үзэхээс өөр замгүй. Хамгийн гол нь ажиллагаа дуусахаас өмнө алуулчихвал яана гэж уртаа ихэж байлаа. Сэтгэл түгшсэн нэг өдрийн урдаас явхад цаг яасан хурдан эргэнвэ. Амьдрал нэрээ сонин шүү. Хүсгэд хясдаг хэдхэн сарын дотор ямар их үйл явдал өрнөвө. Үнэхээр орчлон хорваад таашгүй зүйл их ажээ. Солонгийн өнг 7 бол хүний өнг хэд юм бол? Хүмүүс бүхнийг тодорхойлж, ярьж, хэлж, баталж байж хүний ягаад мэддэггүй юм бол? Уйлрал 4. Зарим газраа ганц, зарим газраа 2. Бороо хизээ орох, шуурх хизээ шуурх энэ бүгдийг урьдчилаад мэддэг болсон атлаа хизээ өгөхөө хинч мэдэхгүй. Хайрлаж дурлаж явсан нэгэн ч хизээ нэгэн өдөр танихгүй мэд зөрөх нь хүртэл ямар гээчийн том юм бол. Хүн томьёог зохиочход тэр томьёогоо амьдралд хэрэгэлдэггүй нь яагаад юм бол? 12 дугаар хэсэг төгсөв.